Сайн байна уу? Энэхүү захиа оч өдрийн мэндийг дэвшүүлье. Миний бямба өвтө наран гэрэл нь 1989 оны онд Хүсгэл аймгийн Тариалан суманд төрж өссөн. Сумынхаа сургуулийг 2006 онд төгссөн. Хүсэл мөрөөдөлтөд хөтлөгдөн өөрийнхөө авяас бэлгийг сорин сурагч байхдаа сум аймаг улсын хүрэл тулга ган тулга яруу найргийн тэмцээнд хүч үзэн оролцдог байлаа. Би үнэхээр багш тэр тусмаа бага ангийн багш болохыг хүсдэг. Хүүхэд байхаасаа мөрөөддөг байлаа. Надад оюутан болох боломж олдсон ч үргэлжлүүлэн сурах боломж олдоогүй. Эгэл даруухан төрийн албан агчийн 3 дахь хүүхэд болсон надад сургуулийн төлбөр маш их дарамт учруулж сурахын төлөө их тэмцэн ч сүүлдээ сургуулаасаа гарахаас өөр аргагүй болж байлаа. Сэтгэлд минь нүүрлэж байсан тэрл бяцхан шуухатай хамт бүжиж байсан гэгэн сайхан мөрөөдөл бүхэн минь хаашаа ч юм нисэн одов. Нэг өдөр охиноо эргчил оюутан болгоё гэж ярих аав ээжийн ярианд хүлмэн газар хүрэхгүй баярлаж баяр хөөртэй дэгдэж явлаа. Мөн л надад аз дутаж сэтгэлийг минь дүүргэж өсөл мөрөөдөлд минь жигүр ургуулж байсан аав минь бурхны орон заларч гинт тохиолдсон уугаш юу манай гэр бүлд асар хүнд цогцолт боллоо. Згүй гэмээр энэ амьдралын шуурган айсаар холигсоор аль хэдийнэ сургуулаа төгсөөд 12 жил өнгөрчээ. Одоо би 3-8 насны 3 хар хүүтэй эгэл даруухан залуу гэр бүлийн төлөөлөл хэдийн нас минь явсаар байгаа боловч сурах тэр тусмаа бага ангийн багш болох гэсэн мөрөөдөл минь жигүүрээ дэвэн ядах бяцхан шуваахаа хിവэрэ жиргсээр л эцэст нь олон хүний хүсэл мөрөөдлийн гүүрэн байж чаддаг танай хамт олонд ажлын амжилт сайн сайхан бүхнийг хүсье. Тэр сайхан гүүрээр олон хүмүүс хүсэл мөрөөдөлтөд хүрч сайн сайхан амьдарч яваа. Би ч гэсэн тэр сайхан гүүрээр гарахыг хүсэж захиагаа илгээлээ. Хүсэлтийг минь хүрх эзэнд минь уламжлан мөрөөдлөө биелүүлэх гүүр минь болоорой. Та нартай амжилт надад нэг боломж олговол би түн болгон бусдад түгээх болно. Захиа илгээсэн Хүсгэл аймгийн Мөрөн сумын иргэн Бямба өвтө наран гэрэл 2018 оны 4 сарын 9 гэсэн. Та бүхэндээ мөрөөдөл бэлдэг нэвтрүүлгийнхаа шинэ дугаарыг өргөн барихад бэлэн болсон байна. Арга продакшн зүгээс монголчуудынхаа хүсэл мөрөөдлийг биелүүлэхэд томоохон алхам болгож бас хүсэл мөрөөдлийнх нь гүүр байхын тулд мөрөөдөл бэлдэг нэвтрүүлгээ 13 дахь жилдээ ТV телевизээр үзэгч та бүхэндээ өргөн барьж байгаа лээ. Яг одоо намар цаг айлчлан ирж хүүхэд бүр одоо оюутан залуу сурагчид бүр хичээл номдоо шамдаж эхэлж байгаа. Энэ өдөр бид үзэгч та бүхэндээ зориулсан шинэ дугаараа бэлдэх хүргэж байна. За өнөөдөр бол 2019 оны 9-р сарын 1-ний өдөр яг одоо цаг өглөөний 10 цаг болж байна. За тэгэхээр өнөөдөр бол бид холын одоо хөвсгөлөөс биднийг зорин ирсэн нэгэн зочдтойгоо та бүхнийг уулзах гэж байна. За 2018 онд мөрөөдөл бэлдэг нэвтрүүлэгт нэгэн захидал ирсэн. За хүсэл мөрөөдлийнхаа дагуу сургуульд суралцаж багш мэрэгжлийг өвлөн авах юм сонирхолтой бүсгүйн юм захидал ирсэн юм а. За ингээд бүсгүй маань бол автобуснаас буучсан биднийг хүлээж байгаа гэд бас сая холбогдсон. За одоо бүгдээрээ орж нэвтрүүлгийнхаа оролцогчтой уулзаж илүү дэлгэрэнгүй танилцгаая. За эхлээд уцаар холбогдоод яг хаана байгааг нь хэдүүлээ асууя. Байна уу? Ирсэн байна уу хөө? Ирсэн би энэ шилэн даргууны энэ. Дотор нь байна уу, гадаа нь байна уу? Гадаа үүдэн дээр багч. За бид нар одоо яваад очив. За сайн байна уу? Сайн явж ирсэн үү? Ирлээ. Шууд бичлэгтэйгээ, камер техниктэйгээ явж штэ бид хэд маань. За сайн явж ирсэн үү? Хол замд ядарсан уу гайгүй? Гайгүй. Би багш их догдлол ерөөсө замд айгүй их юм бодоод бүр бараг унах зав үйл явж ирлээ шүү дээ. Тий. Догдлоостой одоо намайг одоо хаана юу хүлээж байгаа бол гээд. Ерөөсө тэгэл төсөөл бол амар агуул явсаар байгаа дээ. Бид бас хүсэл тавихтаа бодсон л та одоо нөгөө яг сурах боломжтой сургууль маань ч олдоогүй байгаа. Нөгөө цагтл бичсэн бүсгүй манаас хүрээ дээр ичээгээд хүсэл тавихад ирэх болов яах вэ гэж бодож байсан. Бидрийг ярихад юу н та юу гэж бодсон бэ? Би нөгөө 4 сард ярьсан шүү дээ надад. Тэгэл тэрнээс хойш бол их тогтлоостой бараг л ингээл нөгөө мөрөөдөл маань биелсэн л байгаа л байсан л да. Тэгээд бүр таг болцсон за нөгөө 8 сар одоо ингээ оюутнуудын ажил ингээл бүртгэл явагдаад ирсэн. За энэ маань худлаа боллоо гэд бараг эвлэрсэн тэрнтэйгээ. Тэгээд нөгөө ажил амьдралаа зохицуулсан. Би ч одоо нөгөө сургуулийн хүүхдүүдтэй хүн шүү дээ. Тэгэл хүүхдүүдийн амиг бэлдээ явж ирсэн. Гинтхэн надтай ч 29-нд ярьсан шүү дээ. Тэгээ 29-нд ярьсан. Яг л нөгөө ээжээ сургуулийн ажлын үед ярьсан чинь би ч одоо баг яах вэ лээ одоо явах уу байх уу гэж бас их тэнэгэлцэн л дээ. Тэгээд хайчих гэхээр арай хайрын тийм ээ ёо. Бас их энэ насны минь мөрөөдөл болчихвол. Тэгээд ерөөсө яхаа мэдэхгүй л нилээн догдолсон л да. Тэгээд нөхөртөөгөө ч их ярьлаа. Их юм босоо 29-ний орой бол ер нь их урт орой байсан.
Нилээн хол аймгаас Хөвсгөлж Улаанбаатараас бараг 700 гаруй км-ийн зайтай хол газар юм лээ. Гэтэ сая бол бас их тойрж явж ирсэн. Хангаагаар зам тусартай байгаа учраас тийм. Нэвтрүүлгийн оролцогч маань бол бас 3 хүүхдээ ээж бүсгүй байгаа шүү дээ тийм ээ. Гэр бүлээ олоод хүүхдүүдээ манай үзэгчдэд бас танилцуулахгүй Хөвсгөл аймгийн Тариалан суманд төрж өссөн гэж захидалтаа бичсэн байсан. Одоо яг аль суманда ажиллаж байна? Ямар ажил төрөл хийдэг вэ? Тийм. Би өөрөө Хөвсгөл аймгийн Тариалан сумын угуул. Тийм. Манай аав ээж хоёр бол зүгээр эгэлж ирийн төрийн албаа агч айлын хүүхдээ. Ихээс дөрвөлээ. Өөрөө айлын 3 дахь хүүхдээ. Нөхөртөө 10 онд айл болоод манай хүн шинэ идэр сум яриад. Одоо бид тэр бол аймгийн төвд байгаа. 3 дэрсгэн бандтай. Тий, 3 бандтай. Одоо том маань 4-р ангид ороод дунд нөхөр маань энэ жил 1-р ангид орж байгаа. Бага маань 4 настай. Тэгээ ер нь яг хүн хүүхд олон болоод ирэхээр тэгэл миний сурах бараг хотлоо болоо гэж өөрийгөө хаяал ийсэн. Тэгэл манай гэр бүлийн хүн ч гэсэн манай ээж мэж ч гэсэн ерөнхийдөө л мөрөөдөл хайж болохгүй. Яаж хийгээл мөрөөдөлтөө хүрнэ гэдэг чинь л чиний одоо амьдралаас олж байгаа хамгийн том амжилт гэж ярьсан. Тэгээ одоо бол ингээл хэдий гэж яах хүүхдэд орхиод ирж байгаа юм шиг боловч ар гэрт маань бас миний ар талд бат бүх гэр бүл байгаа. Надад туслах дэмжих хүмүүс маш их олон байгаа учраас би ерөнхийдөө болчихно гэж бодож байгаа. Би бол өөрөө хуваарай л юм хийдэг. Сүүлийн үед одоо гоо сайхан маникюрээр төгсөө жил гарan ажиллаад ерөнхийдөө мэргэжлийн маникюр хийж байгаа. Тэгэл хуваараа нэг цөөхөд 8 эргэлдүүлэл манай хүн бол нэгтлэн мэргэжилтэй хувийн компанид нэгтлээ гэдэг. Хүүхдүүдтэй энэ мэдээг дуулахад ер нь яаж хүлээж авч байна? Ялангуяа дунд хүн бол өнөөд 1-р ангийн сурагч болж байгаа юм байна шүү дээ, тийм ээ. Магадгүй одоо энэ таны хүсэл мөрөөдөл биелээд сургуулийн оюутан боллоо гэхэд хүүхдтэйгээ зэрэгцээд бас шинэхэн сурагч болох нь шүү дээ, тийм ээ. Харин тий ер нь ингэж төсөөлсөнгөө л дээ. Бараг л хүүхдүүдэд бага байхад болчих байх гэж би бодож ирсэн яах вэ? Тэгсэн том маань л ойлгоод ах шиг байгаа. 4-т орж байгаа юм болохоор бас 4-р анги хүүхдэд ч одоо айхтар юм ойлгодог болсон. Би ээж дүүгээ зөөгөөд байна. Би авдаа дүүгээ зөөгөө туслаад байна гэдэг. Баг хоёр бол бараг л мэдхгүй дээ. Сайн яваараа баяртай хайртай шүү гэж азарсан тий. Хизээ яваад хизээ хэд хоноод ирэхийг болоор төсөөлөхгүй байгаа хэл та. 4 сарын ихээр телевизээс холбогдсон. Тэгээд одоо ингээд таны захиаг хүлээж авсан. Таны захиаг одоо ингээд маш их таалагдсан. Бид нэр одоо ингээд ерөөсөө яригдчихж байгаа гэдээ нат руу ярихаар нь тэрнээс хойш бол бараг л гээл мөрөөдөл дандаа л амьдраад ийлээ шүү дээ. Би ч нэг утга зохиол нийгмийн ажилтны дэд сургууль урилгаар орчихсон. Шүлэг 18-ыг сонирхдаг 10 жилдээ тийм охин байлаа. Тэгээд хөвсгөлийн ган тулгын болорцоо момд оролцож ирсэн. Тэгээд тэрнийхээ үр шимэнд сургуулийн урилга аваад наснаасаа 1 жилийн өмнө төгсч ирээд оюутан болж илаа. Тэгээд харамсалтайнаас нөгөө төлбөрийн асуудал гэдэг юм бас яг урилгаар сурсан ч гэсэн нөгөө төлбөр хөнгөлөлт байхгүй учраас бас их тарамттай. Тэгээ нөгөө төрийн албаа агчийн хүүхдийг чинь нэг хүүхдийн зүүн төлбөргөө сургадаг нөгөө ах маань явчихна. Тэгээ ихч маань дахиад оюутан зүгээр л эгэржирийн төрийн албаа агч нарт 2-3 оюутан зэрэг сургана гэдэг бол маш их хүнд асуудал. Тэгээд манай ихч айгүй бие муутай 10 жилдээ л ер нь их бие муутай нийгмээс тусгаарлагдчихдаг хүүхд байсан. Тэгээд би бол өөрөө бас их нийгэм шүүмчин чинь ихчигээ бас нийгмээс тусгаарлаад яах вэ гэдэг тийм ээ. Тэгээ бас нас залуу байна гэд намайг өнж өччихсэн. Тэгээ өнжөөд 1 жил өнжөөд сургуультай явна гэгээд би нэг ороод энийхээ нийгмийн ажилтнаас бичиг баримтаа авсан чинь манай утга зохиолын сургуулийн багш эмэгтэй хүн 1 жилийн чөлөө авна гэж байдгүй маа насан туршаараа л авдгийн гэт над тэгжээс аахгүй. Тэгэхээр нь би одоо бараг тухайд юм сүртэй тий ганц жил явчаал ирэх юм чинь гэж бодож исэн чи одоо тэр үг надад ингээд тарихын бодог байхгүй. Ер нь эмэгтэй хүн жилийн чөлөө авна гэдэг бол их асар хугацаа юм байлээ. Тэгэл дараа нь жилээр нь яг ихчтэй туслаад оюутан ихчтэй туслаад энд 9 жирийн ажил хийгээл ихчтэйгээ хотод бас байсан л да. Тэгээ ихч маань бие муутай учраас бас дундаас нь сургуультай хайцсан. Тэгээ яг өөрөө нэг бие нь хүчрэхгүй учраас тэгэл би гэртээ харж ээж авдаа тусалж байжгаад тэгээд 10 онд хүүгээ гаргаад тэгээ гэртээ байсан аавтай ээжтэй. Тэгэл аав маань би эднэр ингээд хоёлоо байгаа залуу хүмүүс л тийм манай ээж нас залуу хүмүүс. Тэгээд хүүхий чинь хараад ингээд охиноо сургуульд нь явуулъя одоо гэд. Тэгээд явна гэд 8 сард намайг яг аваад одоо нөгөө төрийн албаач нар чинь цалингийн зээлэл авч явуулдаг шүү дээ. 8 сард яг цалингийн зээлээ аваад яг ингээд буцаад би тэр сургуульдаа сурна гэд ингээд ярьсан байсан. Тэгтэл манай 5 сард өнгөрсөн. Тэгээд зурдаар нөгөө гинт өнгөрсөн болохоор бас хүний нөгөө төлөвлөөгүй юм гэдэг чинь маш хэцүү. Тэгэл би ээж дээрээ
Өрөөгөө хүүхдээ орхиод явна гэдэг ямар ч боломжгүй болсон тий. Тийм учраас дахиад мөрөөдөлтөд хүрч чадаагүй тийм ээ. Тэгэл за иш ерөөсөө энэ амьдрал дээр эвдрэл ээжтэй туслаад энэ байж ах ёстой юм байна гэд баг өөртөө ингээл хэлсэн байсан. Тэгэл 9 жилийн ажил хийсэн. Цомонд юу болтгоо тэгэл олцсон болгоныг хийж сүүлдээ харин интернетийн байгууллагт одоо энэ Mobicom охин компани байсан. Мобинетэд өтер би олон жил ажилласан. Тэгээд тэнд ажиллаж байгаад нөхөртөө танилцсан. Анх бид төр танилцж ороод тэгэл хүүхдээ гаргаад ер нь тэгэл 11 онд айлын хүн болсон. Тэгэл одоо ерөнхийдөө арга айлын хүн болоод амьдрах юм байна гэдээ ойлгоцсон байсан. Таны ярианаас сонсоход ээж аав нь хүртэл одоо таныг бол сургачих юмсан, охиноо сургуульд төгсгөх юмсан гэдэг бас л их хүсэж тэр хүмүүсийн хувьд бол одоо бас нэг охиноо эрдэм номтой их сургууль төгсгөөд ингээд эмдээд боловсралтай хүн болгоч гэдэг бас давхар хүсэл мөрөөдлөөс харамсалтай нь одоо бас хүний амьдралд хэлж мэдгүй их олон зүйлүүд тулгарх юм да тийм ээ. Магадгүй одоо яг энэ мэдээг дуулсан бол аав нь бас юу ч бодохосон бол таныг гараад ирэхэд ээж нь бас танд юу гэж хэлж ярьж яах юм? Би манай ээж хөдөө ээж гад бид саяхан бас холбогдлоо л да. Тэгээд маш их тогтлоостой. Бараг л ээж бол надаас илүү сөхөөгүй л уйлал сууж байгаад энэ дээрээс нулимс их орох юм манай ээж дээр. Тэгээд ерөөсөө уйлах их хоббитэй хүн байгаа шүү дээ. Одоо магадгүй аав маань байсан бол маш их баярлах байсан байх л да. Тэгэл хамгийн гол мөрөөдөл нь ах хитэрийг соргох байсан. Тэгээ ах маань бол одоо багш болоод 15 6 7 жилээ багшилж байгаа. Тэгээд ах маань бас тогтлоостой. Би тэгсээ одоо миний нас явчлаа ийм хөвшөө оюутан болно гэж ярьлаа л таахтагаа тэгсэн чинь юу яриад байгаа 46 таа хүн сургууль сураад тий сайн сураад ингээд одоо шилдэг оюутан болоод ирж байна. Чи зүгээр өөрөө чадхаар сур тийм ээ хүн бас чадхаар хийдэг байх хэрэгтэй хүнд хэмжээ гэж байдаг тэр хэмжээндээ сураад ир. Тэгэл тэгсэн тэгээд би сая төрсөн гэртээ арчид ирсэн л дээ 29-нд ярангуут нь очиж аавынхаа зурган дээр очиад мөрөөдлөө хэлчихэл ирсэн. Тий. Очих гэж явах гэж охиных нь мөрөөдөл биелгэж байна. Тэгэл төрсөн гэртээ нэг харчаад тэгэл ирсэн дээ. За ингээд маргааш уйлаа амарч гэсэн өглөөрт уулзаад нэвтрүүлгийн багаараа хамтдаа эрэлтээ гараа да тийм ээ. Тэгээ. За ингээд нэвтрүүлэг маань урагшлан та бүхэндээ хүрэх болно. Мороодол бildeg зүрхээ итгэлээр дүүрэг зүгээр суулгүй урагш шалхаа алтан нар бүгдийг эдэг сайхан бүхнийг далан санаа сэтгэлэн өдрөг байлгаарай халуун зүрхээ мөрөөдлөөр дүүргээд хамтаа бүхнийг бүтээн гэж итгээрэй хүний хорвоо дэндүүжин дэлгээр харгүй замаар урагш шалхаад хүсэл мөрөөдөл бидэх юролтэй хүний хорвоо ингээд бид нар энэ хичээлийн жилд бас нэлээд олон тэтгэлгүүдийг өгж байгаа. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг гэж та бүхэн маань мэдэх бах. За энэ мөрөөдөл биелдэг нэвтрүүлэгтээ бид нар хамтарч ажиллаад 3 дахь жилдээ болж байна. Энэ хугацаанд бид нар бүх шатныхаа сургалтуудад тэтгэлэг хөтөлбөр олгож үүдийг бас сургаж хүмүүжүүлж ирсэн. Ингээд хангаа дээд сургуулийнхаа удирдлагын зүгээс за хангаа дээд сургуулийнхаа хамт олонны зүгээс бид нар наран гэрэлтэй 4 жил 100% тэтгэлэгтэй бакалаврын бага ангийн багшийн мэрэгжил олгох ийм сургалтандаа одоо урьж байгаамаа. За хангаа дээд сургуулийн нийт оюутан суралцсан хичээл болоод эрдэмтэн багш нарт энэ өдрийн мэндийг хүргэе. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн хамт олон маань хангаа дээд сургуультай хамтраад бас олон хүмүүлийн сайн сайхан ажлуудыг хийж байсан. Энэ удаад бол 2018 оны 4-р сард манай нэвтрүүлэгт ирсэн захидлын дагуу наран гэрэл хэмээх бүсгүй бид сонгож хангаа дээд сургуулиас 4 жил өмнө төлбөргөө суралцах эрхийг олгосон хамт олонд нь баярлаж талархсан илэрхийлье. Бүр догдлоод хийх үг болтгоо ч. Би уул нь амар их юм бэлдэж ирсэн. Уул нь бодоод байсан хүсэлтээс эрэхтэй. Тэгээд ерөөсөө мөрөөдөл гэдэг бол би хязгааргүй сэтгэлийн хүнд гэрэлтэж байгаа гэрэл гэгээ гэж боддог. Тэгээд тэр гэрлийг дагаад жимээр нь алхаал байх юм бол бид нар хизээ нэгэн цагт мөрөөдөлтөө хүрч тэрэнд
тэгээ шүүрх биднэрт боломж олддог юм а гэдгийг л харуулахыг зорьсон. Би жигэл жирийн ээжийнхээ амьдралыг үргэлжлүүлээд явуулах надад боломж байгаа. Гэхдээ би ерөөсөө мөрөөдлөө орхиж чадаагүй. Мөрөөдөл гэдэг бол зүгээр мөрөөдөд хачдаг зүйл биш байхгүй юу? Мөрөөдөлтөө хүн яриад явахтаа биш, хүрхийн төлөө юу гаргаж байгаагаас нь шалтгаалж бурхан шагнадаг гэдэгт итгэдэг. Өнөөдөр би шагналаа аваа зогсож байна. Үнэмшгүй байгаа ч гэсэн миний мөрөөдөл биелж байна. Хүүхдүүд маань тэнд баярлж байгаа. Өнөөдөр 9 сарын 1-нд нээлттэй хийгээд тэнд гүйж яваа. Тэгээ дунд хүү маань 1-р ангид орж байгаа. Өөрөө сурагч болж идэг. Тэгээд ийм бүх юм давхцаж байна. Тэрнээс одоо ингээд би энэ хүүхдүүдийг хараад бодож согслоо. Эднэрт ингээд бүгдэнд нь цэцэг цэврүү шиг мөрөөдөл байгаа. Ирвэхээ шиг дэрвж яваа. Мөрөөдөлтөө хүрхийн төлөө начиг тэмцээрэй л гэж хэлмээр байна. Нас бол зүгээр тоо. Амьдрал бол цэцэг. Тэрийг усал, ургуул, тэмц. Тэгээ бүгдэнд нь маш их баярлалаа. Мөрөөдөл биелнэ гэдэг энэ л юм байна тий. Баярлалаа бүгдэд. Нэвтрүүлгийн маань оролцогчоор сонгогдоод мэдээж яг энэ баяр мэдээг бол бид нар дуулгаагүй байсан. Дөнгөж сая гинтийн байдлаар сюрпризээр сонсоход юу ямар санаг? Сюрприз өстэй амар том байлаа. Тийм бүх юм нууц сайх тусам хүнд айц төрүүлэх тийм ээ хүлээлт гэдэг чинь. Тэгээ бүр догдлоод одоо тэгэл баг нээлт үзэж байгаад өөрөө гол дүр нь очлаа шүү дээ. Маш их баярлж байна. За мөрөөдөл бэлдээ нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэндээ хүрч байна. За нэвтрүүлгийн маань оролцогч Хүсгэл аймгаас зорь ирсэн Наран гэрэл маань дөнгөсөл хангаа дээд сургуулиас 4 жил үн төлбөргөөс суралцах юм эрхийг бас гардаж авсан байгаа. Харин Наран гэрэл маань одоо тусгаалan бас зориулаад сургуулийнхаа тухай за мөн одоо өөрийнхөө сонгон суралцах гэж байгаа бага боловсролын багш гэдэг ажил мэргэжлийнхэн тухай за яг ямар чиглэлээр сургадаг за мөн ямар одоо анги танхим сургадаг ямар давуу талууд байдаг вэ гэдгийг бас хөтлөж танилцуулгаар сургалтын албаны менежер Хонгор Зул маань бас бидэндээ хамтарч ажиллах гэж байгаа тийм ээ. За ингээд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. 4 жил үн төлбөргөө 100% тэтгэлэг авсан Наран гэрэлтэй баяр хүргэе. Ингээд бага ангийн багшийн боловсрол гэдэг маань болохоор одоо нийтдээ манай Монголд бол яг одоо эд хөгжөөд байгаа мэрэгжил байгаа. За ингээд чамд ингээд цаашдынх нь мэрэгжилт нь ингээд өндөрөөс өндөр амжилт хүсье. За манайх болохоор бага ангийн багшийнхаа боловсролынхаа хүүхдүүдийг болохоор сургууль дээрээ дадлаг гаргадаг байгаа. За ингээд хүүхдүүд маань болохоор манайх ариус бүрэн донд сургууль шидэт таан цэцэрлэг гэсэн ингээд салбаруудтай учраас чи хаанч очиж дадлах их бүрэн боломжтой байгаа. Ингээд чамд ингээд одоо дадлагын чинь байрыг болон за сургуулийн чинь орчин ингээд танилцуулъя. За тэгээ хамтдаа ороод игэл хангаад сургуультай танилцъя тийм ээ. За сургууль маань 19 дэх жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. За 2017 оноос эхэлж мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв маань салж үйл ажиллагаагаа явуулах болсон байгаа. За тэгээд чамд одоо ингээд дээшээ дадлах их байр болон за хичээллэх сургалтын танхимыг танилцуулъя. Наран гэрлийн маань анги болохоор суралцах анги маань болохоор сургуулийн өмнөх багшийн боловсрол за бага ангийн багшийн боловсрол гэсэн анги маань бол одоо ийм танхимтай байдаг. За чи бол дадлагаа бол ер нь бол хийх бүрэн боломжтой. За тэгээд бас сургуулийн өмнөх боловсрол хөрүүгээс ч бас маш их боломжтой. За чи бага ангийн багшаар суралцсныхаа дараа чи за би нэг цэцэрлэгийн багш болчт юм уу да гэд тэгж бодлоо гэж чи сургуулийн өмнөх боловсролоор эзэмших маш их боломжтой гэсэн хөрүүг ер нь бол боломжтой маш гоё мэргэжлийг сонгосон байгаа. За энэ анги маань болохоор аяллаа хөтөж гэсэн аялал жуулчлалын менежмент гэсэн анги танхим байна. За ингээд тэр маань болохоор аялал жуулчлалын багш инх сүрэн багш маань байна. За ингээд хүүхдүүдийн хамт байгаа. Энэ маань аяллаа хөтөчийн 1-р курсын оюутнууд маань ингэж сууцгааж байна. За манай хангаатын сургуулийн 4 жил бага ангийн багшийн боловсролоор төгссөн оюутан маань амжилттай суралцсан хангаатын сургуульд багшилж байна. За сургуультай үлдээд ажиллах бас боломжтой юм шүү дээ. Өөрөө чинь тухайд энэ бас юу гэж бодогдож яах юм?
Ерөнхийдөө шинэ төгсөөд гарч байгаа хүмүүстэд ажлын байр бэлэн байна гэдэг бол маш том боломж шүү дээ, тийм ээ. Миний тухайд бол яг боломж бол надад байгааг би бол мэдчихлээ, тийм ээ. Гэхдээ яг Хөвсгөл аймгийн иргэн учраас би Хөвсгөлийнхаа тий оюунлаг Хөвсгөл гэдэг манай Монгол Хөвсгөлийн тэм лого гэдэг байхгүй сургуулийн хүүхдийн. Тэгэхээр оюунлаг Хөвсгөлчүүдийнхаа төлөө зөвтгөж бас Хөвсгөл аймагт л очиж ажиллана гэж бодож байгаа. Орчлогоо захирлаа. За. За танд ч ихсэн хичээлийн шинэ жилийн мэнд хүргэе. Айшаа сучлаа. Тийм байна Айшаа. Хангаад дэд сургуулийн бас нэг онцлог давуу тал нь бол өөр ингэсэн дотор байртай байдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр зэнд аяр захиралтайгаа бид нар бас уцаар холбогдож байхдаа яг энэ асуудлыг нь бас ярилцсан байгаа. За энэ тухайд ер нь танай хамт олонны зүгээс манай нэвтрүүлгийн оролцогчид оюутны байрандаа байрлуулах боломж юу н байгаа болов? Бид нар ерөнхийдөө яг хүүхдийн тоо бол бараг бүрдсэн байгаа дотор харин тэгтээ бол одоо наран гэрэл маань тэтгэлгээр суралцж байгаа учраас бид нар бол тэн дээр нэг хүүхдийн орвол гаргаж өгөх боломж бол байгаа. Тэр үнэхээр их баярлж байна. Наран гэрлийнхаа өмнөөс бүр ингээд суралцах боломжоор нь хангаад зогсохгүй тийм ээ. Хаана амьдрах вэ гэдээ хоёлаа түрүү ярьж ирсэн. Одоо байрны асуудал хэцүү байна да гэж тэгжсэн байхгүй. Тэгэхээр энэ бүх асуудлыг нь одоо нэг дор бүр цогцоор нь шийдээд таныг өрөөсөө ирээд сураал гэдэг ийм ганцхан шаардлага бараг тавьж шүү дээ тийм ээ. Би бүр байранд их санаа зовсон юм а. Би нөгөө өмнө оюутан байхдаа байр их асуудалтай байсан. Тэгээ ер нь хүн чинь нөгөө нэг юм л зүтгэх гэхээр нэг юм зулгаагаад байхаас хэцүү. Тэгээд байр л яста яах вэ гэж түрүүнээс хойш сэтгүүлч тагаа яриад байгаа юм л да. Байр яста хаа хөвслөөс тэгээд яг сурах гэж байгаа хүнд чинь бас энэ тэнд айл байгаад байгаа айгүй хэцүү байдаг. Тэгэхээр би сая номын санд ороод надад номын сан айгүй маш их таалагдсан. Би өөрөө их номын санд болон суух их дуртай. Тэгэхээр одоо би бол ерөөсөө дороос бууж ирээд номын сандаа л тэгэл ерөөсөө горж унтчаал тэгэл сураад байж байгаа юм шин. Тэгээ маш их баярлж байна. Тэгээд энэ их боломжийг өгж байгаа та нартай дахин баярлалаа. За өнөөдөр манай нэвтрүүлгийн оролцогч Наран гэрлийн хувьд бол амьдралд нь хизээж марсаг таргууныг сайхан өдрөөс болж өнгөрч байгаа хаа гэж манай нэвтрүүлгийн багийнхны зүгээс л бодож байна л да. Бидний бэлдсэн бэлэг сюрприз өрнөөрт чинь ямар сэтгэлийг төрүүлж яах юм? Та бүгдийн тий хичээсэн зүтгэл ингээд амжилттай болж байна. Миний мөрөөдлийн маань гэрэл би одоо нэг гэрэл яриад байгаа юм шүү дээ. Тэр гэрэл маань одоо ингээд бадамлан асч जैन тийм маш сайхан байна. Тэгээ өнөөдөр сайхан өдөр байна. Тэгээд маш их баярлж байна. Мэдээж одоо энэ сайхан баярт мэдээгээ хамгийн түрүүнд дуулахараас ээжтэй, гэр бүлийнхэндээ, хандаа, багштаа гэдээ олон хүнтэй л ярмаар байгаа хэл та тийм ээ. Тий. Хамгийн түрүүнд би ээжигээ баярлуулмаар байна. Гэвч ээж маань нөгөө хөдөө явцсан байгаад байгаа учраас утсан сая холбогдохгүй байгаад байгаа. Тэгээ би ахтайгаа ярих гэж бодлоо. Аав юм оронд аа болсон. Би ч ер нь ахаасаа их хайдаг. Хүн ер нь ахаасаа их хайдаг юм лээ. Тэгээд ардын боловсролын байгууллагт манай ах 16-7 жил ажиллаж байгаа. Тэгээд ахаасаа л бас нэг гоё өрөөлөг үг сонсъё гэж бодож जैन. Тэгээд ахтайгаа л ярий да. Байна уу? Байна ахаа дүүгийнх нь мөрөөдөл бийлээ дээ. Тэгээд хамгийн түрүүнд баярт мөчөө хинтээ хуваалцах вэ гэхээр нь ахтайгаа хуваалцаж байгаамаа. Спикер дээр нь тавьсан байна ах. Хичээлийн шинэ жилийн мэнд хүргэе. За баярлалаа. Тий. Дүүн нэвтрүүлэг битэдийн мөрөөдөл биелээд хангаа дээд сургуульд бага ангийн багшаар 4 жил үн төлбөргүй сурах болоод ингээд сууж байна. Маш их догтлоод ярих гэсэн чинь ярих үг олдгоо болчлоо. Тий. За тэгээд багшийн мэргэжлийн шинэ бишэд одоо тийм сайхан боловч бас хариуцлагатай байх хэрэгтэй. Тэгээд сайн хамгийн гол нь сайн сураад нэвтрүүлгийг сураад сайн багшуудаараа би хэлэх гэж байна. За маш их баярлаа. Баярлалаа хаа хайртай шүү. Тий. Үргэлж ард өмнө түшиг болж явдаг ахаараа бахархдаг шүү. Хайртай баярлалаа. Эрэхтэн болохоос ерөнхийдөө бүдүүн таймын юм арин тий. Манайх чи их айхтар мундаг авьяас тий. Хөтөл бэлэн цэцөвтөн. Тэгээ бас тулгамдаа дах шиг байна тийм ээ. Тий. Догтлцсон л байгаа. Өөрөө чинь хувьд бол бас бага ангийн багш гэдэг нэвтрүүлэг эхлэхээс ахуулаад л ерөөсө бага ангийн багшийн тухай яриануд нэлээд их өрнсөн. Тэгээ бага ангийн багш руугаа залгаж үзвэл яах вэ?
Тийм би ер нь та нөгөө сүрприз ингээл надад ийл одоо юм байдгүй юм байна л дээ. Би одоо ерөөсө надад хилцсэн бол гэж одоо яриад яваашлаа төрөөс хилцсэн байсан бол би багшигээ дайраад аваад ирдэг. Надаас илүү баярлаад доглоод одоо энэ төстө бүр байдгаараа гойцсон миний багш энд гүйж аваахгүй дийгдэг. Тэгэхээр би бас багшлуугаа ярий гэж бодоод байгаа. Ер нь багштайгаа ойр толбогдоогүй. Тэгээ хий найдвар төрүүлчих юм болов гэд би өөрөө чигээ мэдэхгүй байгаа учраас тийм тэгээ бас одоо хамгийн ихээр баярлж догдлох хүн манай багш байгаа. Тэгээ багштайгаа ярий. Мондог багш. Миний ерөөсө мөрөөдлийн ганц гүүр нь энэ хүн байгаад байгаа байхгүй юу? Энэ хүний хүсэл мөрөөдөл, энэ хүний зүтгэлээр би өдий зэрэгтэй яваа. Тийм учраас энэ багшийнхаа мөрөөдлийг биелүүлээд өөрийнхөө мөрөөдлийг биелүүлээд ингээд багшаасаа илүү мондог багш болохын төлөө явна да. Сайн байна уу багш? Сайн байна уу? Сони юу? Тайвуу. За таны бие тэгээ сайн уу? Сайн багш сайн. Багш охиных нь мөрөөдөл биелээдээ. Оо, ямар гоё юм бэ? Та байтэрээ олон жил мөрөөдсөн мөрөөдөл өнөөдөр биелээд. Ямар гоё юм бэ? Нөгөө телевиз маань мөрөөдлийн маань биелүүлээд би нэвтрүүлэгт ороод явж байна багш. За хаана хотод юу? Тий, хот орж ирээд хангаа дээд сургуульд бага ангийн багшаар 4 жил үн төлбөргөө сурахаар болоод. Юу ямар сайхан юм бэ? Нэг гоё юм бэ наадах гэсэн. Багш авийн хоёрын мөрөөдөл хагартраа бийжтэй. Тий, мэдсэн бол таныг авчирч нэвтрүүлэгт ордог байжээ. За. Та намайг өсөлтөнд авчирч өгөх ээжтэй багш. Харин одоо төгсөлт нь одоо төг байж байгаа. За. Миний хүүчнийг мондог хөгчтэй сургуульд орчоод багштай айгүйх тусалдаг. Тэгээ нэг сонинд нэг юу бичсэн шүү дээ. Тийм ээ миний хүү 3 дугаар ангид байх та. Ярилцлага уу? Ярилцлага би багангийн багш болно гэд. Тий. Би багш айгүйх баярлж ижээ. Хайшлбар битэрт хоёуланд нь байдаг тий багш. Тийм би нэг сонингийн ярилцлаганд орж исэн 3 дугаар ангитай. Миний хүүч нь айгүй мондог. Би манай ангийнхан чинь нэг сургуульд нэг туршлага нэвтрүүлээд нэг дарамлаар бичээд нэг 21 хоногийн дотор бүгдээрээ уншиж сураад чи бүр баг 21 хүрээгүй ахаа уншаад сурсан үүсэнд очиад багш болоод намайг дуурайгаад удамны хүүхдүүд аваад хичээл заагаа. Тийм. Тэгээд өгдөг байсан шүү дээ. Сайн байна уу та би ямар боёнтой сайхан юм бэ нэ тэгээ нэрийн сайн мэдэж аваарай. Сайн байна уу та би мөрөөдөл бэлдэг нэвтрүүлгээс холбогдож байна. За баярлалаа миний хөө сайн уу ажиллана уу? Сайн. Таны тухай нэвтрүүлэг эхлээд наран гэрэлтэйгээ холбогдсон цагаас эхлээд маш их сонслоо. Таныг л ерөөсөө харж үлгэр дуурайлал авч багангийн багш гэдэг мэрэгжлийг сонгох болсон хамгийн том шалтгаан бол миний багш юм аа гэд ерөөсөө багшийнхаа тухай маш их сайхан сэтгэлүүдийг ярьж байна. Та тэгэхээр өөрийнхөө хайртай шавьда яг энэ баяртай мөвчт нь ямар зүйлийг одоо ямар үгийг одоо захиж хэлхийг хүсэж байна вэ? За миний хүүч нь одоо нэг багштай хайртай хамт олондоо үлгэр дуурал болдог. Тэгээд өдөр хичээлээ хийчээд үдээс хойш нь гэртээ хараад багшигаа дуурайгаад үеийнхээ хүүхдүүдэд хичээл заадаг тийм хөөх хүүхдүүд шүү дээ. Одоо тэгээ мөрөөдөл нь биедээ одоо ингээ багшийн сургуульд орж байгаа юм байна. Одоо энэ хүмүүст нь одоо хүүхдээ маш их баярлаа. Ирээдүйд нь сайн багш болоорой. Багшигаа одоо мэрэгжлийн өглөө заамжлуулах болсонд нь маш их баярлалаа. Сэтгүүлчдээ маш их баярлалаа. Бид өөрийн одоо хүсэл мөрөөдөл биелж байгаа юм. 20 жилийн дараа биелнэ гэж чинь гайхамшиг үзсэн. Тий. Та бүхэн дунд нь бас тэмцсэн тийм ээ багш. Боломжийг хоёлоо олох гээд бас тий. Тэгээд бүтээгүү багшийнхаа урмыг хуглаад энэ олон жилийн дараа мөрөөдлөө биелүүлж байгаа дуучлаарай. Охин сайн сурнаа. Тэгээд багшийнхаа эрдэмийг өвлсөн мондог сайн багш болоод тань дээр очноо. Баярлалаа миний хүү. Өчтөр ясаа нэг багш нэг урданы мөр нэг уяндараад өгүүлээд уяндараад эргэдэг шиг эргэлдээд Гигэлзүү та. баярлалаа. Тий. Би мондог гоё сайхан байдаг байхгүй юу? Би маргаа өчтөр танлуу ярьж чадаагүй багш харин нөө шийдэл мэдэхгүй болохоор хий гордоочих юм болов гэж одоо бас хийлэх хүүгөө олж чаддаггүй. Тэгээ өнөөдөр гинтийн ингээд би өөрөө гинтийн байдлаар маш их гинтийн биелэг аваад явж гэн. Тэгээд
Хамгийн дөрөнд тантайгаа хуваалцаад тантайгаа л тэрвэрлдэл гүмөр биш тий. хамгийн анхны мэдээлэл авч яасан багш нь бүр баярлалаа. Би бүр өөрөө сугдах гэж юм. Тий. За баярлалаа багшаа. Тэгээд хайртай шүү. Тэгээд багштайгаа холбож байгаарай. За. За сургууль төгсгөтэн сэтгүүлч нэвэл гурвуулаа хамтдаа уулзнаа. За тэгээ багшаа. За баярлалаа. Мондөг хүний мөрөөдлийг илүүдэг. За баяртай агшаа. Баяртай. Чадна, онцор чадна. Хүсэл мөрөөдлийг илүүж чадна. Хичээл огшин. За баярлалаа агшаа. Тэгээ сүүл холбогдноо. За баяртай. за Натас илүү догдолж байгаа зү. Багшийн мөрөөдөл бас давхар биелээ гэж би бас нэвтрүүлгээ бэлдэж авах хугацаанд хамгийн гол нь нэвтрүүлгийнхаа оролцогчийг сонгоно гэдэг бас нэлээд хэцүү байдаг л да. Яг нүдэ олсон хүн байх юм бол тэр хүн маань хүсэл мөрөөдөл нь биелээд баярлаж инээж байгаа, бас баярын нулимс сунгаж байгаа. За тэгээд олон жилийн дараа ч юм уу хэсэг хугацааны дараас хүсэл мөрөөдөл нь биелээд аз жаргалтай сайн сайхан явж байгааг харах бол бидний хувьд бол маш сайхан зүйл байдаг л да. Тэгэхээр мэдээж энэ зүйлийг бас олон хүнтэй хуваалцаж багш мэрэгжлийг өвлөж авах гэж байгаа, багш мэрэгжлийг сонгон суралцах гэж байгаа хэдэн залуустай ч гэсэндээс хэлэх зүйл бас байгаа хаа гэж бодож байна. Тийм, хүн ерөөсөө мөрөөдөлтэй л үнэнч байх хэрэгтэй. Та юу хүсдэг байх нь хамаагүй тийм ээ. Ерөнхийдөө нөө хүмүүс ярьдаг штэ хүүхд толгой математикч болгоал бүгөө гэж. Хүн бол хүүхд толгой хүмүл болчих хэрэгтэй тий зөв төлөвшөлтэй. Тийм учраас хүн болохын үндэс нь бага ангийн багш байхгүй. Би тэгж боддог. Тийм учраас зөв төлөвшөлтэй зөв иргэн болгоод тий магадгүй сайн хүүхдүүдийг төгсгөөд гаргачихвал тэр хүүхдүүдийн ирээдүйн үргэлж гэрэлтэй байна. Тийм учраас бага ангийн багш гэдэг боловсрол мэрэгчлээ бол маш их өндөр хариуцлагатай хуу хүний бас маш их чадварыг шаардсан тийм мэрэгжил хосолсон их мундаг том мэрэгжил шүү дээ. Бүх юмыг оруулж яадаг. Тийм учраас би илүү их олон хүний хайрыг тийм ээ бусдад түгээсэн зөв энергитэй сайн багш болно л гэж бодож байгаа. Тийм болохоор багш мэрэгжлийг сонгохгүй байх уу гэж тэнэглэж байгаа. Магадгүй ямар мэрэгжил сонгохоо мэдэхгүй байгаа хүмүүс байвал өөрийгөө нэг шагнаад үзээрэй. Надад ямар боломж байна? Боломжийг би эрэлхийлээд мундаг багш болъё гэвэл нэрээ тий хүсэл мөрөөдөлтөй үнэнч байгаад сайхан багш мэрэгжлийг сонгоод магадгүй энэ сайхан боломжийг өгж байгаа энэ олон тий мундаг сургуулиудаа сонгоод магадгүй хангаа сургуулийг сонгоод бас суралцж болох юм тийм ээ. Тэгээ хүүхдүүдтэйгээ ерөнхийдөө л зөв хүн болов төлөвшөөд мөрөөдөлтөө л үнэнч байгаасаа гэж хэлээ дээ. Хүний хүсэл мөрөөдөл гэдэг хэл хязгаар үгүй. Хүн бүрийн хүсэл мөрөөдөл гэдэг өөрөөр өнцгтэй, өөрөөр ертөнцийг агуулсан байдаг үлээ. Тэгвэл энэ удаагийн нэвтрүүлгийн оролцогч Наран Гэрэл Бүсгүй өөрийнх нь багангийн багш болох гэсэн хүсэл мөрөөдөл нь 20 гаруй жилийн дараа биелэж байгаа. Тэрхүү аз жаргалтай торгон мөчийг үзэгч та бүхэндээ хуваалцлаа. Энэхүү нэвтрүүлгээс үзэгч та бүхэндээ бас сэтгүүлчийнхаа үднээс дүгнэн харж хэлэхэд хүн хүсэл мөрөөдөлдөө тууштай мөн түүндээ үргэлж хүрэхийн төлөө хүсэл мөрөөдлөөрөө жигүүрлэж байх юм бол хизээ нэг цагт тэр зүйл нь бэлдгээ гэдгийг бид нэвтрүүлгээр үзэгчтэй олгохыг зарлаа. Ингээд мөрөөдөл бэлдэг нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаартай хамтаж Наран Гэрэл Бүсгүй хүсэл мөрөөдлийг биелгэх энэ торгон мөчийг хуваалцах үзэгчтэй баярлалаа. Ирэх 7 хоногт хин нэгний хүсэл мөрөөдөл нь биелэх тэр цаг мөч хүртэл баяртай үзэгчтэй. Тэгээ одоо тэр багшийн саяны нэг сонингийн ажилбар гэдээ багш ярьлаа шүү дээ. Би нөгөө яруу найргийн тэмцээнд уралдаанд орж байгаа нөгөө аймгийн аварга болоод аймгийн юу тэмцээнд ороод ирсэн чинь манай сумчин нэг тийм телевизийн студ юутэй байсан юм аа. Тэгээд оюун чимгээ сэтгүүлч байжгаад нэг өдөр намайг дуудаж байна. Би 3 дугаар ангийн хүүхд гэртээ л одоо тоглож илсэн байхал та. Тэгсэн гэртээ аваач суулгаж яснаа л ярилцлага аваад одоо ярилцлага гэдэг имийг чинь би одоо тэгж л өгч ийлээ. Өгжээлээ тэгээд сонин нонд гарахаа мэдэхгүй тийм ээ. Тэгэл надаас их асуулт асуусан. Тэгээд том болоод ямар багш мэрэгжилтэй болох вэ би бага ангийн багш болно гэв. Тэгээд яг би том болоод бага ангийн багш болно гэсэн миний зурагтай тийм хөрхөө ярилцсан. Сонингийн ажилбар би багш ихтерт хоёуланд нь байдгийн. Сая ойгоорч гэсэн багш ихтер бас ярьж лээ. Тэгээд би бага ангиасаа ерөнхийдөө шүлэг 10 найргаар явсан. Тэгээд багштай зориулж нэг шүлэг иччихсэн. Тэрийг 11-ийн хонхны аяр дээрээ бас уншиж бас багш нарыг ойлуулж лээсэн. Тэгээ олон жил очижээ. Тэгээд шүлгийнхаа цөөхий төмөрнөөс уншия. Тэнгэр нуртал загиндаг. Тэгээд бас
наргартал инээдэг тэрлэгтэй амьд өсийн тойл тэвэр дүүрэн энерл мандуусан дарих хазаавал зандрах тогшин аянга харгуугигээсэн 10 сар хээгүй амьдралын баларшгүй шиг хатан заяаны гантигд итэмтагн тэнгэрийн шуу шиг шавнраан буцахад мэлмидэ учирлын нулимс санагдаг эрдэмий ижи. Сэтгүүлч уянга нь 2018 оны 8 дугаар сард бөөрийн дутагдалд орж улмаар хөвлийн диализын эмчилгээнд явж эхэлсэн. Тухайн үед эмчнэр бөөр шилжүүлэн суулгах хэрэгтэй хэлж донор хүлээж байсан ч бие нь өдрөөс өдөрт ордож өнгөрсөн сараас эхлэн гинэт мудан яаралтай донор олж бөөр шилжүүлэн суулгах хаалгаанд орох шаардлагатай болоод байна. За төрсэн ах дүү нар нь донор болох хүсэлтэйж өөр бүлгийн цустай учраас Монголд энэ төрлийн мэс засал хийх боломжгүй. Тиймээс цаг хугацаа алдахгүй тулд донорын цус ижилсүүлэх эмчилгээг бүгд найрамдах Солонгос улсад яаралтай хийлгэж хагалгаанд орох арга зам л үлдээд байгаамаа. Эмчилгээний зардал 120 сая төгрөг Монголын залуу гэр бүлийн нэгэн адилаар цалингаараа амьдардаг уянгын маань гэр бүл 120 сая төгрөгийг шууд гаргаад өгөх боломжгүй учраас хэвлэл мэдээллийн салбарынхан хандив аяныг хөрнүүлж эхлээд байна. За эхнээсээ хэвлэл мэдээллийнхэн нэг өдрийн цалингаа хандивлаж эхэлсэн бол иргэд эрүүл сарвал болохыг нь ерөн сэтгэлийн хандива өгсөөр байна. Амь насан цаг минутаар хинжигдэж байгаа уянгын маань амь насыг аврах 120 сая төгрөг хараахан цуглах болоогүй учраас хэвлэлийн салбарынхан Монголын ард түмэн аж ахуйн нэгжүүдээс энэ аянд нэгдэж залуухан сэтгүүлч бүсгүй туслахыг хүслээ. Сэтгүүл зүйн салбар чинь бол зүтгээд бид хэд чинь бас цөөхүүлээ. Тэгээд одоо иргэдээсээ компаниудаас гол нь бол бас дэмжлэг хүсэж байгаамаа. Тэгээд ариун болд манай уянгаа хоёр бол бас хичээл зүтгэлээрээ бол хариулнаа. Ард иргэдээ бас энэ салбарынхандаа тэгээд дэмжээсэй л гэж одоо гуйж байна. Гол нь манай ард иргэд манай энэ уянгагийн 120 сая төгрөгийн энэ хандивт тиймээ чадах бүхнээрээ дэм тэмээрээ дээсвчэндээ хандивлаасаа гэж хүсэх байна. Хүний тус багддаггүй. Тэгээд Монголын ард түмнийг Монголын залуу сэтгүүлчдийн залуу одоо хэвлэл мэдээллийн байгууллагын залуу гэр бүлийн одоо бас хувь нэмрээ оруулж одоо тодорхой хэмжээгээр хандив өгөөч л гэж одоо уриалж байна, гуйж байна. Сэтгүүлч уянга нь 2008 онд өвчнөө хүндэрснээс хойш одоо хүртэл хөвлийн диализ эмчилгээгээр амь торгож байгаа. За хөвлөдөө гуурстаач тэрээр өвчнөдөө шаналж гэртээ суусангүй тэсвэр хатуужил гарган ажиллаа хийж үнний дуу хоолой байсаар ирсэн юм а. Ийм өрөөгөө маш цэвэрхэн тийм вакуум орчинд ингээд тэр гуурсаа солих хэрэгтэй болдгийм билээ л дээ. Тэгээд бид нар ажил дээр байгаа тийм гуурсаа солих боломжтой тэр өрөө болгоныг ингээд гаргаж өгөөл те бас ингээд тэгээ явж исэн. Тэгэл өглөө бас болгондоо ингээл хавантай нүртэй ирнэ. Тэгэл даарч хурж болохгүй. Өвлийн үйлрэлд бол ажиллаа хийдгүү. Тэгэл хавар дулаарахаар хүрхий. Би ажилдаа ормоор ингээл ирдэг байсан. Тэгээд энэ их хичээл зүтгэл те одоо тэгэл энэ өөрийн гэсэн өөрт нь одоо тулгарсан энэ асуудалтай ямар их хүч тийхээгээр тэмцэж те өнөөдрийг хүрсэн бэ гэдгийг одоо хамт олноо бол бас хэлэх ба. Өөрөө бол сэтгүүлчээр ажиллаад ажиллаа хийж явах хугацаанд хинт хаанд тусламж хэрэгтэй байна. Ер нь тэр газар л явж байсан дайчин сэтгүүлч. Хүний эрхийн асуудал, хүүхдийн эрхийн асуудал, за тэр дундаа гэр бүлийн хүчирхийлэл гээд нийгмийн хамгийн энзэг одоо сэдвийг хөндөж дагнаж мэдээ сурвалжлагуудыг бэлтгэдэг. Манай бас мэдээний албаны одоо нэг хүчтэй жигүүр болж ирсэн ийм сэтгүүлч байгаа. Ажлаа хийгээд гүүгээд амьдрахын төлөө тэмцээд байгааг бол уянгагийн тэр одоо тэсвэр хатавчлаа тэр одоо амьдралын төлөө шаргуу гэсэн тэр дайчин зангаас нь бол олж хараад найзынхын хувьд маш их бахархаж ирсэн. Уянга 8 настай хүү нөхрийн хамт амьдардаг. Хүнд өвчтөе нүүр тулж үнтэй эм тариа хийлгэж эхэлснээс хойш нөхөр ариун болд нь эм тариаг нь тасалчихгүй хичээн давхар ажил хийж гадаадд хүртэл ажиллаж байжээ. За хүнд өвчтөөгөө зөвхөн уянга маань тэмцээгүй түүний гэр бүлч өнөөдрийг хүртэл тэмцээр ирсэн юм а. Тэгэл яг бид хоёр чинь залуу гэр бүлийн хувьд яг тэгэл өрнөөс өрнөө хооронд цалингаас цалингийн хооронд амьдарч явж байгаа хүмүүс чинь 120 сая төгрөг гэдэг бол хэцүү мэдээж. Тэгээд би за ямар ч байсан байр
хоол ундны хайж байгаагаар эмийн тасалчихгүй юмсан гэсэндээ гадагшаа хүртэл явуулж ажилласан. Тэгээд тэр хугацаанд нэг л зүйлийг ойлгосон. Зов зүтрэх хэцүү үед нь хажууд нь л байвал хажууд нь байх хэрэгтэй юм байна гэж боддог. Ялч эргэж ирэхээр сэтгэлийн дэмжил сөөгөөд хажууд нь байдаа л гэж боддог. Өнөөдөр хүртэл явж ирсэн. Одоогоор сэтгүүлч уянгын эмчилгээний зардалд 20 сая төгрөг цуглаад байна. Мөн хэвлэл мэдээллийн салбарынхан 20К-ыг өрнүүлж эхлээд байгаа. За гэхдээ эмчилгээний зардал 120 сая төгрөг тул зорилгодоо хүрэх хараахан болоог байна. Ийм сайхан сэтгэл та бүхэн минь нэгэн бяцхан үрийг ээжтэй нүлдээж нэгэн гэр бүлийг элэг бүтэн байлгахад туслахыг бид хүсэж байна. Таны илгээс хандив тусламж 1000 түмээр арвижин буйн нь эргээд ирэх болно.